гарах чадраа болыг урьж ирүүлээд байгаа юм. Биний төрөнд тэнд арим төргий. Арим төргий. Тэгэхээр Монгол Улсад хэдийн хэмжээний батлагдсан таамаглагдж байгаа за ураны нөөцтэй байгаа талаар хоёлаа яриагаа эхлэе. За Монгол Улсад өнөөдрийн байдлаар бол 12 ордын 126 мянган ураны ураны тоон ураны нөөц бол одоогийн байдлаар батлаад байна. Ер нь цөмийн энерги бол маш одоо ач холбогдолтой гэсэн зүйл яригддаг байгаа. Яг ямар ач холбогдолтой талаар та дэлгэрэнгүй хөрөхгүй юу? За цөмийн энерги гэдгийг ярих юм бол цөмийн технологи гэдэг юм өөрөөр бол ярих шаардлагатай. Цөмийн технологи гэдэг нь ерөөсөн манай энэ улс орны бүхий салбарт ашиглаж байгаа одоо энэ нарийн технологи ялангуяа цацрыг ашиглаад одоо тухайн бодис материалыг одоо шин чанарыг тодорхойлдог. Эрүүл мэндийн салбарт хүнийг одоо оншилдог, амын өвчнийг одоо эмчилдэг, тий? Тэгээ мөн хариуцгал хийдэг. Одоо геолог бол урхан салбарт одоо энэ нүүрс одоо алт зис одоо манай улсын хилээр гарч байгаа бүх түүхийдэд одоо чанарын шинжилгээ хийдэг. Улсын гайлын одоо гамсын гайл хилээр нэвтрж байгаа бүх төрлийн одоо материал тоног төхөөрөмж одоо мөн одоо хүнсний бүтээгдэхүүний одоо чанарыг ашиглахад одоо ашигладаг одоо тийм чухал хэд байгаа. Тэгэхээр мэдээж юм хоёр талтай учраас эрсдэлтэй талаас байгаах юу нь одоо яг илүү эрсдэлтэй байдгийг болов. Тэгээ ярих юм бол мэдээж цацраг гэдэг маань мэдээж дотроо бас янз янзын төрөл байна. Цөмийн цацраг гэдэг маань үндсэнд бол нөгөө яонжуулах цацраг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл одоо амьд организмд хэрвээ тэр тун одоо яг энтэй л адилхан гэсэн үг л дээ. Одоо нэг эмний жорн ихт юм бол хор болдог тэг адилхан. Хэрэв яг тэр жорн таарах юм бол одоо хүний биед эрүүл мэндийн одоо тэр онцлох эмчилгээ гэдэгтэй адилхан. Яг ач холбогдол бол их өндөр юм байна. Тэгэхээр мэдээж цацрагийн аюулгүй байдал гэдэг нь бол мэдээж хамгийн чухал асуудал байна. Цацрагийн аюулгүй байдлыг хангахын тулд манай улс бол мэдээж өөр ингэсэн хувь дөрмөн журмын стандарттай. Ерөөсөө энэ орд улсын хэлээр нэвтэрч байгаа аль нэгэн цацраг гаргадаг туяа багч одоо материал бүх төрлийн зүйл бол ерөөсөө манай байгууллагын хяналтаар улсын хэлээс одоо нэвтрээд манай айл байгууллагаар очиж ийн яаж ашиглагдаж байна. Ашиглалтаас дуусна хаана авч хадгалах вэ? Энэ бүх асуудлыг бол ерөөсөө цөмийн нэрийн газраас хяналтаар дэмждэг. Тийм учраас манай улсын хэлээр орж гарч байгаа одоо бүх төрлийн одоо ийм том төхөөрөмж материал хийдэг бол манай байгууллагаас бол хяналт юм. Юу найлаа салбарт одоо цөмийн цацрагийг илүүтэйгээр ашиглаж байна. Замун Монгол улс бол атом цахилгаан станцтай болох тухай яригдж байгаа шүү дээ. Та үн дээр ямар байр суурьтай байгаа вэ? За, ер нь бол энэ цөмийн технологи гэдэг асуулыг ярих тоод энэ урагшаа түүх ярих хэрэгтэй л дээ. Манай улс бол ерөөсөн 1962 онд анх цөмийн нэрийн комс гэдэг байгуулга бол байгуулсан. Үүнээс хойш манай улс бол энэ цөмийн технологи, цөмийн цацраг туяаг бол улс орны ажилд бол нэлээд өргөн ашигласаар ирж байгаа. 2009 онд улсын урлаг 45 дахь тогтоолоор цөмийн энергийн талаар одоо төрөөс барьлах бодлогыг бол баталсан. За энэ хүрээнд бол бид нэг юу их хөрөнгөсөндөө дөрвөн том чиглэлийн асуудал бол ярьж байгаа. Нэгдүгээр нь цөмийн энерги эрчим хүчний салбарт ашиглая. Энэ эрчим хүчний бас аюулгүй байдлыг өөрөөр энэ баталгааг хангая гэсэн нэгдүгээр байр суурь. Хоёрдугаар байр суурь бол энэ уран гэдэг зүйлийг бид нар олонлхын зүйтэй байна. Яг тэр манад ураны нөөц бол маш их байна. Өнөөдрийн байдлаар дэлхийд бид нар батлагдсан нөөц бол дэлхийд 13 ч гэсэн чинь. Хуучин зөвлөлтийн үед одоо судалсан таамаг нөөц бол 1.4 сая орчим ураны тухайн нөөцийг бол тогтоосон байна. Тэгэхээр бид нар бол яг 1.4 сая батлах талаас цөмийн нэрийн газраас одоо ажил хийж байгаа. Энэ бол үндсэндээ манай хоёр дахь том ажил юм. А 3 дахь ажил нь энэ цөмийн технологи одоо ялангуяа эрүүл мэндийн салбар хүнсүүдэд чухал ороход ашиглагдж байгаа энэ түүхийн эдийг судлах одоо бүх төрлийн одоо өөрчлөлгийг энэ эдийн засгийн хэмжилт гаргах энэ өөрчлөлгийн энэ цөмийн туяа цөмийн цацраг одоо энэ туяаг бол ашиглах зүйтэй хамаарсан. Энийг одоо эрүүлэх талаас нь нэвтрүүлэх зүйтэй хамаарсан 3 дахь юм. Зорилго. 4 дахь гол зорилго бол энэ олон хэрэглээгээд байгаа аюулгүй байдлыг хангая. Олон улсын стандартыг Монголд нэвтрүүлье. Энэ хүрээнд олон улсын атом энерги агентлаг гэж биелдэв. Энэ маань болохоор нэгдсэн үндэсний байгууллагын харьяа дэлхийн одоо энэ 151 орныг одоо нэгтгэсэн. Энэ байгууллагын одоо гаргасан зөвлөмж зааврын дагуу манайх өөрийн улсын стандарт одоо дөрвөн журмын шинжилгээ ажлуудыг одоо ер нь бол тогтмол үе шаттай бол хийж явдаг. Тэгэхээр энэ бол нэг тийм бас хүн айгаад ах юм биш. Яг л нөгөө дөрвөн журмын стандарт технологийн гормын одоо мөртөө явчих юм бол энэ цацрагт байгаа гэдэг чинь бас хэдийн нэг талаас хортой гэсэн нөгөөлөөс бас ашигтай зүйл байна. Та бас түрүүн яриндаа дурдлаа шүү дээ. Монгол улс бол ураны нөөцөөрөө одоо дэлхийд 12-т бол жагсаж байгаа ураны маш их нөөцтэй гэж ярьж байна. За үүнтэй холбогдуулаад асуухад Францын төрийн өмчийн одоо компани бол Areva, түүний охин компани бол Cogecov одоо ураны хайгуулын ажиллагаанаас үүдэл за Монгол улсад мал нь одоо хээл хаях, малын одоо гавж гажигтай одоо ураг төрөх гихчлээ олон асуудлууд үүсээд байгаа. За энийг бол иргэний хөдөлгөөний зүгээс маш их эсэргүүцэж хандаж байгаа шүү дээ. Та үн дээр яг ямар байр суурь илэрхийлэх вэ? За мөн танаа байгууллагаас яг тэр газар дээр нь очиод ажилласан судалгаа шинжилгээ нь ураны хайгуулаас үүдэлтэй гэсэн судалгааг гаргасан уу? Тэгсэн. Өмнөсөн жил ерөнхий сайдын зарчмаар бүхэл бүтэн 30 гаруй байгууллагын хамрсан ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсэг бол Дорногой аймгийн Улаанбаатар сумд үндсэндээ нэг 6 сар шахуу хаасч шахуу ажлаа тайлан гаргасан. Судалгаагаар бол ерөөсөө цацрагтай холбоотой ямар ч асуудал байхгүй. Селений ужиг хордлого байна гэдэг бол төвлөлт бол үндсэндээ гаргаж байна. Тэгэхээр энийг бас яг селен гэдэг нь ачхам яг хаанаас гараад ирэв энийг бас тодорхойлох шаардлагатай. Тэгэхээр ажлын хэсгээс бас энэ дээр бас тодорхой хэмжээний ажлуудыг бол хийх шаардлагатай байна.
ер нь дэлхийн практик харахад одоо дэлхийд дээр өнөөдөр байдлаар 16 орн одоо ураны олборлтын ажил хийж байна. Бас мөн хэд хэд орнд хайгуул ажил хийж байна. Гэтэл яг одоо ийм жирийн одоо хайгуул үед ингэж мал бөөнөр өгсөн одоо хүм мал хорцсон тийм олоос тийм практик байхгүй л дээ. Тэгэхээр манад одоо энэ шүүж байгаа асуулаас нэг талаас санаатай явуулах юм уу? Ямар нэгэн байдлаар энийг бид нар заавал ямар нэгэн байдлаар судлах шаардлагатай болж байна. Мэдээж дүн шинжилгээ нь хэвийн гарсан бол за өнөөдрийн байдлаар Кожигавгийн компани үйл ажиллагаа Дорногов аймагт хэв явагдаж байгаа юу? Одоогийн байдлаар бол үйл ажиллагаа явагдав. Яагаад гэхээр 14 оны дээр нэг тайлан төлөвлөгөө батлуулах хэрэгтэй. Мөн өнгөрсөн оны хайгуул ажлын тайлан зэрэг бүх ажлуудыг манай цөмийн энергийн ангилахаар бас хянуулаад мөн байгууллагын ямар бас хянуулж батлуулсан дараа гарах хэрэгтэй л та. Тэр ажлын хэсгээр бас нэмж хэлэхэд үнэхээр тэр цацрагаас болсон бол энэ ганцхан тугал ихгүй тэр айвын оршин сууж байгаа бүх хүн ам мал бүгдийг одоо хамаагүй л одоо хордуулах хэрэгтэй. Гэтэл зөвхөн 22 тугалын асуудал басч байгаа учраас энэ бас нэг талаас их сонирхол татчих. Тэгэхээр Монгол Улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар ураны хайгуулын лицензтэй хичнээн компани байна. За мөн эдгээр компаниудаас олборлолт хийх хүсэлт гаргасан тал байгаа юу? Бага бага. Өнөөдрийн байдлаар 13 аж ахуй нэгжийн 58 зохиогч хүлэг манай байгууллага дээр бол байна. Энэ маань болохоор улсын нийт нутаг дэвсгийн 1 орчим хувийг бол эзэлж байгаа. Өнөөдрийн байдлаар бол ашиглалтын зохиогч хүлэг болсон 3 аж ахуй нэгж байна. За баярлалаа. Бидний ярилцах цагийн төрөд өндөрлөж байна. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За ажиллаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Цүмэн энергийн газрын Цүмэн технологийн газрын дарга Чадраа Бал хөрөг дээр ирж оролцлоо. Хөтөлбөр